Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2021 оны 5 сарын 25-ны өдөр дугаар 105 Төрийн ордон Улаанбаатар хот Монгол улсын хөдөлмөрийн Баатар цол хүртээх тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7-р заалт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1-р хэсэг заасныг тус үндэслэн зарлиг болгох нь Толгор төрийн 2230 жил их Монгол улс байгуулагдсны 815 жил үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 110 жил ардын хувьсгалын 100 жил ардчилсан хувьсгалын 32 жилийн ог тохиолдуулан өдөр ир хүр зүлжиж буй Монгол улсын говь хээрийн бүсийг ойжуулах сүлжилттэй тэмцэх үйлсийг маллал оролцож дунд говь, дорн говь, өмнө говь аймагт олон зуун мянган мод тарьж байгаль орчноо хайрлан хамгаалах үйлсэд гаргаж буй гарамгай амжилтыг үнэлж ойн хишиг төвийн захирал байгаль орчны гавьяат ажилтан дэмжихийн Бараадууз Монголын үндэсний урлагийг шин түвшинд гаргах хойч үедээ уламжлуулан үлдээх үйлсэд оруулсан хувь нэмрийг үнэлж үндэсний их урлагийн театрын бүжиг дэглэж төрийн шагналт урлагийн гавьяатгэлтэн Сэвждийн Сүхбаатар Монголын уламжлалт мал аж ахуйн соёлыг хөгжүүлэх ховордож буй дэмэн сүргийг өсгөн үржүүлэх удмын санг хадгалах хойд залуу үедээ малч ухааныг өвлүүлэх үйлсэд оруулж хувь нэмрийг үнэлж Өмнө Говь аймгийн Хамбогцмын малчин Жаалдуугийн Тогтгосөрн нарт Монгол улсын хөдөлмөрийн Баатар цол хүртээж хөдөлмөрийн Баатарын алтан соёмд тэмдэг Сүхбаатарын одонгоор шагнан сугай зарлиг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга Дэмжгийн Бараадууз Сэвждийн Сүхбаатар Жаалдуугийн Тогтгосөрн Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2021 оны 5 сарын 25-ны өдөр дугаар 109 Төрийн ордон Улаанбаатар хот Төмөрийн мөнх хоёрт Монгол улсын хөдөлмөрийн Баатар цол хүртээх тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7-р заалт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1-р хэсэг заасныг тус үндэслэн зарлиг болгох нь Толгор төрийн 2230 жил их Монгол улс байгуулагдсны 815 жил үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 110 жил ардын хувьсгалын 100 жил ардчилсан хувьсгалын 32 жилийн ог тохиолдуулан Дунд Говь аймгийн салхитын алт мөнгөний ордыг дүжгэлсэн Эрдэнэ Силвэс ресурс компанийг богино хугацаанд чадамгай удирдаж 230 мянган ахмад борлуудын 6 сая төгрөг хүртэлх дэвтгүүрийг өөрийг тэглэх 238 мянган ахмадуудад байгалийн ишиг 1 сая төгрөгийг хөв хүртээх боломжийг бүрдүүлж Монгол хүн баялагтай эзэн болох баялагийнхаа үр шимийг хүртэх үндэс суурийг тавьсныг үнэлж Эрдэнэ Силвэс ресурс компани гүйцэтгэх захирал Төмөрийн мөнх хоёрт Монгол улсын хөдөлмөрийн Баатар цол хүртээж хөдөлмөрийн Баатарын алтан соёмд тэмдэг Сүхбаатарын одонгоор шагнан сугай
зарлиг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2021 оны 5 сарын 25-ны өдөр дугаар 106 Төрийн ордон Улаанбаатар хот Монгол улсын ардын цол хүртээх тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7-р заалт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1-р хэсэг заасныг тус үндэслэн зарлиг болгох нь тулгуур төрийн 2230 жил Их Монгол улс байгуулагчийн 815 жил үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 110 жил ардын хувьсгалын 100 жил ардчилсан хувьсгалын 32 жилийн ог тохиолдуулан Монголын жуудо бүхийн хөгжилд оруулсан хувь нурыг үнэлж гавьяа тасгалжуулагч Дамирнгийн Баатар жив гавьяа тамирчин Дашгомбын Баттулга нарт ардын багш цол Монголын эрүүл мэндийн салбарыг хөгжүүлэх ард иргэдийн амь насыг авран хамгаалах үйлсэд оруулсан хувь нурыг үнэлж гавьяа дэмч Дамбын сэржээд ардын эмч цол тус хүртээ сүгэ зарлиг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга Дамирнгийн Баатар жив Дашгомбын Баттулга Дамбын сэржээ Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2021 оны 5 сарын 25-ны өдөр дугаар 107 Төрийн ордон Улаанбаатар хот Монгол улсын гавьяа цол хүртээх тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7-р заалт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1-р хэсэг заасныг тус үндэслэн зарлиг болгох нь тулгуур төрийн 2230 жил Их Монгол улс байгуулагчийн 815 жил үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 110 жил ардын хувьсгалын 100 жил ардчилсан хувьсгалын 32 жилийн ог тохиолдуулан аж үйлдвэр, боловсрол, соёл урлаг, спорт, эрүүл мэнд, шинжлэх ухаан, эрчим хүч, мал аж ахуй, төрийн байгууллагад олон жил үр бүтээлтэй ажилласан дараах нэр бүхий хүмүүст Монгол улсын гавьяа цол хүртээ сүгэ гавьяат эдийн засаг цолоор Бядрангийн лавгсран Монгол банкны ерөнхийлөгч аж үйлдвэрийн гавьяат ажилтан цолоор Рэгзэн доржийн ган зэрэг Магна Трейд компани захирал аж үйлдвэрийн гавьяат ажилтан цолоор Хашватын Гима Гүм компани захирал аж үйлдвэрийн гавьяат ажилтан цолоор Дамбын Самдан Махимбекс компани ерөнхий инженер аж үйлдвэрийн гавьяат ажилтан цолоор Чөлтөм сүрэнгийн цогцсайхан Амгалан дулааны станц төрийн өмчит хувьцаат компани тэргүүн дэд захирал
Гавьяат агрономч цолоор Рендогийн Инх бат нийслэлийн Чингэлтэй дүүргийн 19-р орооны Ахмад Настан Гавьяат барилгачин цолоор Ламжуийн Эрдэнэ чимэг Жигүүр Гранд группийн компани арматурчин Гавьяат дасгалжуулагч цолоор Дондгийн Гүржүү Дархан уул аймгийн биеийн тамир спортын газрын дасгалжуулагч Гавьяат жүжигчин цолоор Дорж Готвын ганц эцэг Ариумын продакшны жүжигчин Гавьяат жүжигчин цолоор Гомбын Дорж намжил цирк студийн захирал Гавьяат жүжигчин цолоор Санги Доржийн саян цэцэг Монгол Улсын консерваторийн төгөлдөр уурын багш Гавьяат жүжигчин цолоор Аюур заны цэгмэд чөлөө дуран бүтээлч жүжигчин Гавьяат тамирчин цолоор Мөнх Чанзангийн анх цэцэг Хүндэг өргөлтийн үндэсний шигшээ багийн тамирчин Гавьяат тамирчин цолоор Дамдан хорлоогийн Болдбаатар Мото спортын тамирчин Гавьяат тамирчин цолоор Баасан хүүгийн Дамлан бүрүү Холимог дулааны спортын дасгалжуулагч Байлдааны самбо бүхэн дэлхийн аварга Гавьяат тамирчин цолоор Мегмар дулмын Нандин цэцэг сонирхчдын боксийн үндэсний шигшээ багийн тамирчин Гавьяат хуульч цолоор Гомбожовын Балдан Өвсгөл аймгийн Мөрөн сумын Ахмад Настан Ахмад хуульч Гавьяат хуульч цолоор Ширэндвийн Эрдэнэбаатар Тагнуулын ерөнхий газрын Ахмад ажилтан Соёлын Гавьяат зүтгэлтэн цолоор Дашгуугийн Баяр сайхан Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн сэтгүүлч Соёлын Гавьяат зүтгэлтэн цолоор
Нямбугийн Баян мөнх, Талын Монгол телевизийн захирал Яруу найрагч. Урлагийн гавьяа зүтгэлтэн солоор Мэжид Доржийн Хатанбаатар хөгжмийн зохиолч. Үйлчилгээний гавьяат ажилтан солоор Даваа Самбуугийн Одонгоо Монголын Өсчин гоо сайханчтай холбооны гүйцэтгэх захирал. Үйлчилгээний гавьяат ажилтан солоор Дамжин сүрэнгийн энх төвшин Мяа төвцат компани Дасалбар түгээгүүрийн төвийн ээлжийн ахлагч. Худалдааны гавьяат ажилтан солоор Галсангийн Цэвэн Дорж, нийслэлийн Баянгол дүүргийн Ахмад Настан, худалдааны байгууллагын Ахмад ажилтан. Шинжлэх ухааны гавьяат зүтгэлтэн солоор Цагаачийн Батүлзээ, Шинжлэх ухааны технологийн их сургуулийн эрчим хүчний сургуулийн Ахмад багш. Шинжлэх ухааны гавьяат зүтгэлтэн солоор Санжаагийн Бүдням, Монголын шинжлэх ухааны үндэсний академийн дэд ерөнхийлөгч, зарлиг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2021 оны 5 сарын 14-ний өдөр дугаар 94 Төрийн ордон Улаанбаатар хот Монгол улсын Төрийн одон медалаар шагнах тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7-р заалт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1-р хэсэг заасныг тус үндэслэн зарлиг болгох нь Тулгуур төрийн 2230 жил Их Монгол улс байгуулагч 815 жил үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсан 110 жил ардын хувьсгалын 100 жил ардчилсан хувьсгалын 32 жилийн ог тохиолдуулан хажуу үйлдвэр, боловсрол, соёл урлаг, спорт, эрүүл мэнд, шинжлэх ухаан, эрчим хүч, мал аж ахуй, төрийн байгууллагад олон жил үр бүтээлтэй ажилласан дараах нэр бүхэн хүмүүсийг Монгол улсын Төрийн одон медалаар шагнах тухай Алтангад Содонгоор Онгоогийн мөнх гэрэл UBS телевизийн сэтгүүлч Алтангад Содонгоор Одон мажгийн лавг жаргал Алтангад Содонгоор Минтэг сүрэнгийн энх чимэг Хинтээ аймгийн Хэрлэн сумын Ахмад Настан Алтангад Содонгоор Баасан живийн энх гэрэл Монголын ярих урлагийн төвийн тэргүүн
Хөдөлмөрийн хүндэт медалаар Чадраавалын Ганжавхлан Ландуун дохио төрийн бас байгууллагын үүсгэн байгуулагч зарлиг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга. Манлайлагчид салбарын гавьсгайчдаа төрийн цол одон медаль хүртгэстэй. Та бүхэнд зуны тэргүүн сарын шиний 15-ны бэлэгт сайн өдөр Бурхан багшийн их дүүчин өдрийн мэндийг дэвшүүлж амжилт, ариун бүтээл, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсье. Төр байгуудаар зүтгэлийг үнэлэхгүй байдаг юм а. Улс их орон ард түмнийхээ өөдөн дэвжигнэ. Гэвэн ирээдүйн төлөө амьдрал үйлс залуу нас, халуун насаа сэтгэл дүүрэн зориулсан одоо ч амжилт алдраа дуурсгаж тухайн салбартаа зогсолтгүй бүтээн хөдөлмөрлсөөр яваа хүндэт иргэдийн гавьяаг зүтгэлийг төрийн дээд шагналаар мэлалаа. Өнөөдөр амжилт бүтээлээ үнэлүүлж байгаа манлайлагчдын дундаас Хөдөлмөрийн Баатар цол шагнагдсан Эрдэнэ Сэлбэр Ерсөөс хувьцаат компани, хязгаарлагдсан хувьцаат компани, гүйцэтгэл Төмрийн Мөнх баяр, Гавьяат эдийн засаг цол шагнагдсан Монгол банкны ерөнхийлөгч Лавгсүрэн, Лавгсүрэн нарыг онцлон дурдж Ахмад наснууд нийт ард түмнийхээ өмнөөс талархал илэрхийлмээр байна. Тэр хэрхэн хүмүүсийг онцлохын учир нь 2019 оны 11-р сард бид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийж нотлон баталгаажуулсан билээ. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хамгийн гол үзэл санаа нь Монголын ард түмэн, Монгол иргэн бүр байгалийн асар их баялгаан өөрсдөө дэгш хүртдэг байх үндсэн агуулгыг шингээж өгсөнд байгаамаа. Монгол улс баялагтай бол иргэд нь түүний үр шимийг хүртдэг байх ёстой, өөр хинч биш юм а. Энэ үзэл санааны хамгийн ихний бодит биелэл бол өндөр наснууд тэтгэврийн зээлийн дарамтанд олноор орж амжиргаа нь хүндэрч байгаа асуудлыг ерөнхийлөгчийн зүгээс анхаарч тэтгэврийн зээлийг нэг удаа тэглэх санаачлаг гаргасан. Үүний дагуу 2019 онд үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 3 гишүүний зөвлөмж гарч хамтын ойлголцол зүтгэлээр энэ ажил бүтсэн түүхтэй. Монгол улсын хууль тогтоомжуудыг удаа дараа зөрчдөг, авилгал хэл агуул өгч зэрэг гэмт хэрэгт орооцолдсон салхитын ордын тусгай зөвшөөрлүүдийг цуцалж энэ ордыг түшиглэн улсад авч Эрдэнэ Сэлбэр төрийн өмч компанийг байгуулсан билээ. Үр дүнд нь 2020 онд 228.5 мянган ахмадын 6 сая хүртэлх өрийн зээлийг тэглэхэд зарцуулсан 700 орчим тэрбум төгрөг. Энэ жил тэтгэврийн зээлгүй ахмадуудад болон 1 сая төгрөг хүртэлх зээлтэй 238 ахмадад нийтдээ 220 тэрбум төгрөгийг олгож нийт 450 орчим мянган ахмадуудад 920 тэрбум буюу 1.80 шагам төгрөгийн санхүүжилтийг салхитын мөнгө алтны ордны баялгаас өгөөжөөс бүрдүүлсэн юм а. Ахмадуудынхаа тэтгэврийн зээлийг тэглэх нөхцөлийг бүрдүүлсэн гүйц захирал Хөдөлмөрийн Баатар Төмрийн Мөнх баяр дахин талархал дэвшүүлье. Та эх орон ард түмэндээ үйлчлэх үүрэг хариуцлага 1 жилийн дотор биелүүлсэн. Эрдэнэ Сэлбэр компанид ахмадуудын тэтгэврийн зээлийг тэглэх улсын хурлын шийдвэрийг биелүүлэхэд Монгол банкны хамт олон болон ерөнхийлөгч Лавгсүрэнгийн үүрэг оролцоо санаачлага маш их байсныг тэмдэглэж Монгол улсын гавьяат эдийн засаг цолоор шагнаж байгаа юм шүү. Өнөөдөр төрийн цол шагнал хүртэгчдийн дунд эх орноо байгалаа хайрлахын үлгэр жишээ болсон нэгэн хүн байна. Тэр бол Дэмчгийн Бараа Дууцгай. Говийг ойжуулагч Баатар юм а. Уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөгөөр улам бүр хуурайшид сүлжиж байгаа говь нутгаа ногооруулах ажлыг хэний чагалгүйгээр өөрөө сэтгэл зүрхээр санаачлан хийж байгаа баатарлаг үйлстэй. Танд Монгол улсын Хөдөлмөрийн Баатар цолыг олгож байна. Бараа Дууцгай 1992 оноос ойн хишиг мод үржүүлгийн төвийг байгуулж Өмнөгов аймгийн Булган сумын 9 га газрыг ойжуулжээ. Бараа Дууцгай нь өөрийн ажилтнуудын хамтаар Улаанбаатар хот, зүүн аймагуудад болон Дунд говь, Дорногов аймгийн бүх сумыг тарьж суулгаж, тарих зөвлөмж аргачлаар хангаж олон мянган модыг тарьсан. Ойн хишиг төв нийтдээ 300 мянган орчим мод тарьж ургуулад байгаа бөгөөд
бараа дууцгаа 1992 оноос хойш энэ ажлыг өөрийнхөө тэтгэврийн мөнгөөр санхүүжүүлж байжээ. Эх орноо ам хэлээрээ бус бодит үйл хэрэгээр хайрлан хамгаалж байгаа байгаль орчноо тордож ирсэн танд бүх ард түмнийхээ өмнөөс гүн талархал илэрхийлье. Монгол бидний түүх соёл бол нүүдлийн аж амьдрал малчин ухаан дээр үүссэн гэдгийг цаг үргэлж санаж явах хүндэлж дээдлэх учиртай. 30 жил галвын улаан тэмээн сүрэг маллан ашиг шим ноосны гарцыг нэмэгдүүлж унлаг эдлэгэнд сурган олон 10 залуу малчдыг малч ухаан төдөлж яваа 1200 тэмээн сүргийн эзэн Жалдуугийн тогтох сүрэнд хөдөлмөрийн баатар цол хүртээлээ. Өвөг дээдсээс өвлсөн буянт мал сүрэг эрхэм нандин малч ухааныг улам баяжуулан уламжлуулж Монгол түмний үлзий ишгийг цагийн цагт дэтэх явах болдгоо. Эрхэм манлайлагчдаа оногдсон ажил үр бүтээлтэй хэрэгжүүлж манлайлж ирсэн олон жирийн иргэдийг төрийн дээд цол одон тэмдгээр шагнаж байна. Өнөөдөр Жигүүр Гранд группийн арматурчин Ламжуугийн Эрдэнэ чимэгт гавьяат барилгачин цол шагнаж байна. 1980 оноос өрлөгчнөр ажлын гараагаа эхэлж 40 гаруй жил олон сайхан барилгыг барихтаа үүний дотор их нялхсын төв 1-р төрөх 500 хүүхдийн амбултоор Чингис Чочдбууд болон олон 10 сургууль цэцэрлэг эмнэлэг орон сууцны барилгын арматурын ажлыг хийж гүйцэтгэжээ. Танаар бахархаж байна. Мөн 30 жил өсчин гоо саахны салбарт үр бүтээлтэй ажилласан Монголын өсчин гоо саахны холбооны гүйцэтгэх цагирал Даваа самбуугийн одонгоод үйлчлэгээний гавьяат ажилтсан цол хүртээж байна. Одонгоо залуусыг ажил мэргэжилтэд гарамгаа болгон сургаж, шавнаар нь Аз, Европ, дэлхийн хэмжээний тэмцээнүүдэд өндөр амжилт гаргасан Азийн аврах шалралт тэмцээнд дэлхийн авраас медаль хүртсэн өсчид түүний шавнарын дунд сөнгөө байдаг. Баяр хүргэе. Урлаг спортын салбарын гавьяа зүтгэлтнүүдэд цол гавьяаг нь олгож олон нийтийг хүлээлтийг бас биелүүллээ. Монголын бүжгийн урлагийг өнөөгийн өндөрлөгт авчралдсан ноён ориглуудын нэг 100-ны манлай хэмээх эрхэм алдрын эзэн одоо ч бүтээн төөрөж байгаа Монгол улсын төрийн сорилгод урлагийн гавьяа зүтгэлтэн найруулагч, бүжиг дэглэгч, Сэвждийн Сүхбаатар гуайд хөдөлмөрийн баатар цолыг хүртээлээ. Баяр хүргэе. Мөн хөндөө өргөлтийн дэлхийн хошоо хүрэл медаль, дэлхийн цомын аварга, Азийн аварга, залуучуудын дэлхийн болон Азийн аварга Монгол улсын дээд амжилтыг 70 гаруй удаа шинжилэн тогтоосон хөндийн өргөлтийн тамирчин Мөнх Жанцангийн анх цэцэгт Олимпиад амжилт гаргаарай. Сонирхчдын боксын дэлхийн аваргын хүрэл медаль, дэлхийн цомын мөнгө, Азийн аваргын алт хошоо хүрэл, Азийн наадмын хүрэл медальд насан туршидтын улсын аварга шалралт тэмцээнд тасралтгүй 12 удаа төрүүлсэн дэлхийн аварга шалралт тэмцээнээс медаль хүртсэн Монголын анхны эмэгтэй боксчин Мегмар Дулмын нандин цэцэг гэсэн олон анхдагч амжилтын эзэд Монгол түмний хайртай охидын хөдөлмөр зүтгэлийг гавьяат тамирчин цолоор шагнаж цаашдын спортын замналд нь улам их амжилтыг хүсээрэй. Нийгмийн тусын тулд хүүхдийн хөгжил хамгааллын чиглэлээр олонний хүчийг уриалах, манлайлах, идэвхжүүлэх замаар төрийн хийх ёстой ажлыг төрийн бус байгууллагын шугамар хийж болохыг бодит жишээг үзүүлж тогтоож яваа сэтгэл зүтгэлтэй жирийн нэгэн залууг онцлон дурдмаар байна. Чадраавлын гамж авахлан Лантун дохой төрийн бус байгууллага эд шидийн орон хүүхд хамгааллын төвийг үүсгэн байгуулагч нийгэмдээ үзүүлж манлайлал хүүхдүүдийн сайн сайхны төлөө гаргаж буй сэтгэл зүтгэлийг чинь хүндэтгэж хөдөлмөрийн хүндэт медалаар шагнаж байна. Өмнө нь хийж бүтээх их үс урдсан байгаа цаашдын үйл ажиллагаанд ирж хүч урам зориг өрөөё. Эрхэм манлайлагчид, гавшгаачдаа та бүхэн төрийн цол одон медаль шагнагдсан дахин халуун баяр хүргэж өөрт ноогдсон ажил үүргийг чин сэтгэлээсээ хийх, үр бүтээл гарах, ард түмэндээ бүх боломж сэтгэл зүтгэлээрээ үйлчлэх нь иргэн хүний хувьд эх орон ард түмнийхээ өмнө байгуулж байгаа гавьяа юм а. Гавьяаг үнэлэх дэмжих нь төрийн нэгэн үүрэг билээ. Ерөнхийлөгчд оногдсон үүргээ биелүүлж би төрийн зөгөөс олгох үнэлэмж цол одон медалийг гардуулж байна. Та бүхэн дахин баяр хүргэж аз жаргал сайн сайхан бүхнийг хүсээрэй. Мөнх тэнгэрийн хүчин дор хөдөлмөрч хичээнгүй ардынхаа үйлс зүтгэлээр Монгол улс маань
хүчирхэгжин мандах болдог. Монгол улсын төрийн дуулал